Цэгдөр хуралдаанаар гол яригдсан сэдэв ерөнхий сайдын мэдээлэл, Монгол банкны мэдээлэл, мөн нийслэлийн удирдлагуудын хүсэлтээр бас 2014 онд нийслэлд хийгдэх гол ажлуудын талаарх мэдээллийг сонссон. Ийм гурван асуудлыг хэлсэн гэж ойлгож байна. За, эдийн засгийг эрчимжүүлэх, идэвхжүүлэх чиглэлээр хийгдэж байгаа ажлаар засгийн газар өөрсдийн хийх ажлын төлөвлөгөө гаргасан. Дал гарсан асуудлыг төлөвлөгөөнд оруулж ирсэн байгаа. Энэ бол яг хэрэггүй. Энэ 3 сарын хугацаанд бидний сурхаа хэрэгжүүлэх ёстой ийм ажлуудын нэг хэсэг болж байна гэдгийг бид ойлгож байгаа. Энтэй холбогдуулаад хамгийн түрүүнд энэ ажлуудаас бид нар юуг авч хэрэгжүүлэх вэ гэдгийг хэд хэдэн асуудлуудыг онцолж ярьсан. Би таавагдад бас хэд хэдэн асуудлуудыг бас онцолж хэлэх нь зүг баха гэж бодож байна. Энэ өөрөө нийгэм төрсөнчлөс хэрэгтэй зүйл юм гэж. За, хамгийн нэгдүгээрт үндэсний үйлдвэрлэлийн бүтээгдэхүүний худалдан авах зарим шаардлагагүй импортын хэрэглээг багасгах ухаарлах хэрэглээг бий болохыг урамшуулъя гэж байна. Үнэхээр өнөөдөр Монгол улс нэг талаас эдийн засгийн хүндрэл бэрхшээл рүү орж байгаа гэж байгаа боловч нөгөө талаас бас эмтэ уйлдуулаад хүмүүсийн маань хэрэглээ арай өөр чиглэл рүү явж байна гэдэг бид бас үнэлж дүгнэж үзэх ёстой. Үнэхээр бидний бас нэг эдийн засгийн өсөлттэй гэж хэлсэн энэ он жилүүдэд хэтэрхий одоо хэрэглээний замбраагүй байдал, тэр дундаа үл ойлгогдох таасах хэрэглээний байдал их газар авсан байсан гэдэг манай иргэд маш ихэр шүүмжилж байсан. Зүгээр энгийн асуудал асуухад 600 мянган төгрөгийн цалинтай төрийн төвчмөд яахлаараа 60 саяын джип унаад яваад ич болоод байт юм бэ гэдэг тийм ээ. 600 мянган төгрөгийн цалинтай төрийн албаа хагч яахлаараа 6 саяын хаусанд худалдаж аваад амьдраад болоод байгаа юм бэ гэдэг ийм асуудлыг маш их ярьсан шүү дээ. Энэ шууд үгээр илэрхийлэх юм бол далд эдийн засгийн агуулга байсан гэж бид ингэж дүгнэж байгаа. Эдийн засгийн талаар хэрэгжүүлж байгаа реформын шинжтэй асуудлууд өнөөдөр үүссэн эдийн засгийн энэ хүндрэл нь өөрөө энэ далд эдийн засгийн тансаг хэрэглээг үгүй болгож байгааг нэг хэлбэр бол ажиглагдж байгаа юу гэвэл ажиглагдж байгаа. А энэс үүдэлтэй жирийн иргэдийн ухаалаг хэрэглээг юу өөрөөр хэлбэл юу хэрэгтэй зүйлдэд зарцуулдаг эдийн засгийн тооцоотой хэрэглээг идэвхжиж байгаагүй юу идэвхжиж байгаа. А бидний эцсийн зорилго юу гэхээр эдийн засгийн хүндрэл ихээсээ илүү бид нар энэ үеэр хүмүүсийнхээ зөв хэрэглээр ухаалаг хэрэглээр орох энэ бодлогыг энэ хүсэл эрмэлзлийг дэмжиж гисэн бодлогыг бид нар яа харахгүй хамгийн түрүүнд хэрэгжүүлэх ёстой шаардлагатай байна гэдэг дээр бид очиж байгаа. Дараагийн асуудал төрийн шаардлагагүй хяналт шалгалтыг зогсоож бизнес эрхлэгчдэд зөвлөмж өгөх чиглэл рүү илүүдлэх үе явъя гэдэг асуудлаа маш хурдан шийдэх ёстой. Харамсалтай сая хяналтын тухай хууль унлаа. За магадгүй бас олонхоос зарим хүмүүсд байгаагүй ч гэсэн би зөвхөн нэг үнэхээр хэлэх ёстой зүйл юу гэхээр манай ардын намын цөөх бодлогоор 26 улаа энэний эсрэг коннот тарсан. Үнэхээр харамсалтай зүйл болсон гэж бодож байна. Олонхот утгатай зүйл байгаа байна. Үнэхээр бас олонхот бас зарим үед ирд сүрдгөө бас шаардлагатай ажил үе гардаг юм цаг үе байдаг. Тэгвэл бид нар үнэхээр нийгэмд хэрэгтэй амин чухал хуйлаа бодлогоор зөвхөн намын эрх шигийн талаа намын эрх ашигхийн төлөө нэгдсэн журмаар коннотлож хууль унгадаг байдлыг байлгаж болохгүй л гэж бид үзэж байна. Яг үүнтэй адил төстэй явдал үүс өнгөрсөн 7 хоног пеналтийн тухай хууль, газрын тосын тухай хууль дээр гарсанд бид үнэхээр харамсаж байгаа. Тэгвэл бид энэ хуулиа дахин өргөн барина. Хэрвээ бид нар эдийн засгийн эрчимжүүлэх чиглэл рүү бүгдээрээ хамтдаа явъя. Энэ ард түмнийхээ эрх ашигыг бодолцъё. Зүү юм дээр нэгдээд нэг дуу хоолойгоор явъя, өвтө явъя гэж байгаа бол зохион байгуулалтаар намынхаа эрх ашигын төлөө юм уу? Явцсан эрх ашигын төлөө энэ хуулийг унгаах хэрэгтэй бид нар нийцж болох. Үнэхээр хяналтын тухай хуулийн дээр бол намын эрх ашиг яригдсан, газрын тосын тухай хуулийн дээр зарим нэгэн хувийн явцсан эрх ашиг яригдсан гэсэн ийм нөхцөл байдал үүснэ үгүй үүссэн. Бид энийг дахин гарах ёсгүй гэж ангиж бодож байна.
За газрыг эргэлтэнд оруулах нөхцөлийг бүрдүүлэх тухай газрын эргэлтэнд оруулахтай холбоотойгоор өмчийн асуудлыг шийдэх хэрэгцээ орчныг бүрдүүлэх тухай асуудал бол өнөөдөр зайлшгүй хамгийн дөрөв шийдэх хэрэгтэй гэдэг засгийн газарт бид нар бас чиглэл болгож байгаа. Би хамгийн гол нь энэ олон 60 гаруй асуудалтай далаад асуудалтай төлөвлөгөөнөөс хамгийн түрүүнд юуг нь барьж хэрэгжүүлэх вэ гэдэг асуудал дээр л гол анхаарлаа хандуулсан гэдэг бас онцлж хэлхийг хүсэж байгаа. За ашигт малтуулын тухай хууль нэмэрт үйлчлэлд оруулах тухай хуулийн төслийг маш сурвалжтай бид нар энийг баталж хэрэгжүүлэх ёстой. Ард толбурлогчдод энэ хавар бол дэмжих ёстой. Энэ бол бидний валютын хомсдлыг нөхөх хамгийн чухал гол хүчин зүйл болж байгаа гэдэг анхаарах хэрэгтэй гэж үзэж байгаа. За үйлдвэрлэлийн тоног төхөөрөмж шиг гайл нөөтийн төлбөрийг хойшлуулах зохицуулалт хийх хэрэгцээ очныг бүрдүүлэх хуулийн төсөл өргөн баригдсан байгаа. Энэ хоёр одоо нэг нь нөгөө нэмэгдсэн өртгийн албан татвараас чөлөөлөх, нөгөөх нь 2 жилийн хугацаанд бас гайлын албан татвараас чөлөөлөх гэсэн хоёр амжийн хуулийн төсөл орж ирж байгаа. Улсын их хурл энэ тооног баталж яралтай гаргаж засгийн газарт жижиг дунд бизнес эрхлэгчдэд ажиллах хөнгөлөх боломжийг нь олох хэрэгтэй гэсэн энэ ажлыг сурхаа хийгэж гэж. За хөдөө орон нутгийн холбоотой асуудлаар гурван чухал асуудлыг хамгийн түрүүнд хийх шаардлагатай юм байна гэж. Одоо ингээд хавар цаг эхэлж байгаа, малчдын маань бас сүү сайлын цаг эхэлнэ энэ зунаар. Тийм учраас сүү олсруулах үйлдвэрийг эхний ээлжинд сум дундын төвүүдэд байгуулах асуудлыг энэ бондын асуудал мөнгөнийх асуудлаар шийдэх ёстой. Өөрөлдөөс сум дундын сүү олсруулах үйлдвэр, өөрөлд хөдөө малчд иргэд сүүгээ одоо борлуулах зах зээлтэй байх боловсруулах боломжийг орон нутгад нь олох ажил дээр энэ үйлдвэрийг байгуулах ажлыг төрийн бодлогоор дэмжиж өгөх ёстой гэдэг байр суурьтай байгаа. Энэ юм ажиллагаа маш урт яралтай эхлэж байгаа гэж. За аймгийн төвд 1000 айл орон сууц хөтөлбөрийг хэрэгжүүлжих ажлыг өргөжлүүлээд эхлүүлээд энэ ажлыг нэлээд бодиттой үрдэнд хүрэх ёстой. Түүнээс гадна аймгийн төвд баригдсан орон сууцны ипотекийн зээлийн хүүг 7% болох ажлыг маш хурдан хэрэгжүүлэх журмыг нь шинжилж батлах ёстой гэдэг. Энэ байр суурин дээр очиж байгаа. За эдийн засгийн чөлөөт бүсэд хөрөнгө оруулалтыг татах ажлыг хийх ажлыг эхлүүлж байгаа гэж ингэж ойлгож байгаа. Бид түрүүнд дурдсан алтан булгын чөлөөт төс рүү энэ ажлыг эхлүүлж байна. Одоо цаашдаа бид нар бүгд найрамд хаттал ард улстай ярьж хагаад замын үүдийн эдийн засгийн чөлөөт бүсийг одоо ажилуулах чиглэл рүү бол зэрэгцэж орж болохгүй мө гэдэг асуултыг тавьж байгаа. Энэ бол одоо хил орчмын бас худалдааг төрөгдөх, валютын эргэлтийг бүү олгох энэ асуудал дээр бол онцгой чухал ач холбогдолтой зүйл яа гэж бид ингэж үзэж байна. За концессийн ажлуудыг эхлүүлээч гэж. Гэхмэчлэнгийн нэг 13 ажлыг хамгийн түрүүнд одоо засгийн газар хэрэгжүүлж эхлэх ёстой шүү гэдгийг бид үүрэг болгож өглөө. Засгийн газрын чиглэлээр нэлээд шуурхай ажиллах байхаа гэж ингэж ойлгож байгаа. Дараагийн асуудал. Монгол банкны тухай асуудлыг ярилцсан. Үнэхээр энэ эдийн засгийн эрчимжүүлэх хэтгчүүлэх чиглэл дээр валютын ханшийг дотортой барих энэ ханшийг дээш нь өсөхгүй байх төрийн мөнгөний бодлогыг хэрэгжүүлэх нь бол Монгол банкны үүрэг мөн. Монгол банк бол улсын их хурлын дэргэдэх байгууллага. Гэхдээ зоосоор авч үзэх юм бол засгийн газар Монгол банк бол зоосны хоёр тал. Тийм учраас хариуцлага ижил байх ёстой гэдгийг бол бид сануулсан. Үнэхээр Монгол банкны үйл ажиллагаанаас олон зүйл хамаарч байгаа. Гэхдээ Монгол банк өөрийнхөө үйл ажиллагаанд бас дүгнэлт хийх ёстой. Хамгийн нэгдүгээр засгийн газраас үл хамаарч засгийн газар хэдийгээр одоо эдийн засгийн идэвхжүүлэх чиглэл рүү гадаадынх валют орж ирэх зээлийн гэрээгээ хурдчлах тав толгойгоо төрөсгөх хэсэг асуудал байгаа хэдий боловч Монгол банк өөрийнхөө боломжийн нөөцийг тавьж ажиллах нь бол чухал ус. Өөрөөр хэлбэл гадны хөрөнгө оруулалтыг татах, гадны санхүүжилтийг татах ажил бол Монгол банкны өөрийнх нь үүрэг байх хэрэгтэй. Энийг ямар хэлбэрээр татах вэ гэдгийг Монгол банк өөрөө шийдэх хэрэгтэй. Нэгдүгээр асуудал. Хоёрдугаар асуудал. Арилжааны банкнууд тавьж байгаа хяналт нь хэр зөв явж байгаа гэдгийг Монгол банк эргэж санах хэрэгтэй. Шаардлагатай гэж үзвэл засгийн газрын болон Монгол банкнаас олгогдсон санхүүжилтийг хэр зэрэг үр өгөөжтэй зарцуулж байна вэ гэдэг асуудлаар Монгол банк эдийн засгийн банкны хороо хамтарсан шалгалтыг явуулахч болохгүй зүйл байхгүй гэдэг бид хэлж байгаа. Үнэхээр энэ очиж байгаа мөнгө хөрөнгө арилжааны банкн дээр хэр зэрэг зарцуултын үнэн зөв байдлаар явж гэнэ үү? Энээс босгож байгаа ашгийнхаа хөрөлтийг хэр зөв хийж гэнэ үү? Гэдэг дээр өнөөдөр хүртэл хяналт тавигдаагүй байгааг бид шүүмжлэлт хандж байгаа. Тийм учраас арилжааны банкуд дээр тавигдах хяналт бол өнөөдрийн эдийн засгийг тодортой авч явахд бол хамгийн чухал үр гүйцэтгэх нэ гэдгийг Монгол банкнд сануулж ирсэн байна.
Дараагийн асуулт нийслэлийн тухай асуудлаар яригдсан. Нийслэлийн асуудал нийслэлд хийгдэж байгаа бүтээн байгуулалтын ажлууд бол маш хэрчтэй 2 жил явж байгааг бол зөвөө гэж бид үзэж байгаа. Тэгтээ нийслэлд анхаарах зүйлүүд байгаа. Ялангуяа бизнесийн орчин гээлтэй болох тухай асуудлаар энэ төрлийн дарамт шахалтыг багасгах асуудлаар гэр хорооллын дэд бүтцийг бодиттой буу болгож ажиллаа эхлүүлэх асуудлаар илүү санаачлагтай ажиллах тухай асуудал даалгаврыг бол нийслэлд өгсөн. 2014 онд нийслэлийн бүтээн байгуулалтанд хийгдэж байгаа гол гол ажлуудыг түлхүү хийх ёстой гэдэг эдийн засгийн яамтай хамтраад, хүчлийн яамтай хамтраад тэр маргаан болоод байгаа гудамж төслийн ажлыг энэ жил үргэлжлүүлэн хийх ёстой. Гудамж төсөл хөдөө орон нутагт ч явна, Улаанбаатар хотод ч явна. Тэр байтугай гудамж төслийн санхүүжилт өнгөрсөн жилийнхээс энэ жил бол нэмэлт хөрөнгө шаардаж байгаа учраас энийг шийдэх ёстой гэдэг дэр бид нар бол ойлголцож байна. Тийм учраас эдийн засгийн хөгжлийн яамны сайд Батбаярт нийслэлийн бүтээн байгуулалтыг дэмжихэд урд жилийнхээс хөрөнгө оруулалтыг бууруулахгүй байх чиглэлийг өгсөн. Нийслэлд гудамж төслийн хэмжээгээр зам барилгынхаа ажлуудыг хийнэ. Туул голын хурдны замыг барьж эхлэх нь ялангуяа туул голын дагуух хурдны замыг бол бид нар маш эрчимтэй барьж энэ 2 жилийн хугацаанд дуусгах үүрэгтэй. Энэ ажлаа бол энэ жил эхлүүлэх үүргийг бол нийслэлийн болон эдийн засгийн хөгжлийн яамд өгсөн гэж ингэж ойлгож байна.